Монголын нэр хүмүүс шүү дээ. Монголын мэдээ агентлаг орон хөтөлбөрөөрөө манай сэтгүүлчдийн хөдөө орон нутгаас бэлтгэсэн сурвалжлуудыг үргэж байна. Энэ жилийн ихэнх нутгаар гайгүй зуншлуулж байна. Говьлтай аймгийн Дэлгэр сумын хойд малын тоо толгоо нөсөж үнийгээ дагаад хадлан тижэл бэлтгэх ажил хамгийн чухал болоод байна. Тус сумынхан наадмын дараагаас л хадлан тижэл бэлтгэх ажиллаа эхлүүлжээ. Нутгийн ихэнх хэсгээр бороо хур хангалттай орсон нь газрын гарт сайн байна. Говьлтай аймгийн Дэлгэр сумынхан хөнгөрсөн жил 150 мянган толгой мал тоололж байсан бол энэ жилийн 6 сарын байдлаар 200 мянган толгой малтай болоод байгаа. Нэг өсөндөө малын тоо толгой өсөхийн хэрээр хадлан дижил хангалттай бэлтгэж явах шаардлага ургаж байна. 2005 оноос хойш Дэлгэрт зуршлаг сайнгүй байснаас нөөцийн өвс дижил ерөнхийдөө барагдсан. Тиймээс энэ зүнийг ашиглан өвс дижилийн нөөц бий болгох чиглэлд анхаарлаа хандуулан ажиллаж байгаа юм байна. Нийт сумын одоо бэлтгэлийн заалт бол 150 мянган мал бэлтгэлийн даацтай. За 10 гаруй мянган мал одоо бэлтгэлийн даасаар хэтэрч ир гэсэн тооцоо судалгаа байгаа. Тэгэхдээ ямар ч байсан энэ жил зуршлах сайн болж байгаа учраас бид орон нутгатаа бол одоо малаа бүрэн үзүүлэн том болохгүй цаг хүндрэдгийг болоод гурван аймгийн одоо отор дундын бүс нутаг гэж манаас манай нутагт ордог харуул хөлтөд бид орж үйлчлэхийн тооцоо судалгаа байна. Тэгэхээр малын бэлчээрийн асуудлыг өвлөөс үрдэж шийдэх хэрэгтэй болж байна. Цуушлах хожуу ихэлсэн ч мал тарга тэвэрийг авч чадсан. Одоо зөвхөн өвс гэлтгүй сумын хэмжээнд малын тижэлийн нөөцийг бэлтгэх хэрэгтэй байгаа. Ерөнхийдөө Дэлгэр сум мал аж ахуйгаас шууд хамааралтай. Хөө амынхын 70-80% нь мал маллаж амьдэрдэг тул амжиргааны гол их үүсвэр болсон мал сүргээ хондвинд оруулах тал дээр зөвхөн сум орны нутгийн удирдлага гэлтгүй малчин өрх ухамсарлах хэрэгтэй гэдгийг ойлгуулсан. Наадмын дараагаас л малчид хадлан тижэлээ бэлтгэх ажилдаа орсон. Өөрөөр хэлбэл өвс шим тижэлт сайтай байгаа дээр нь хадлан бэлтгэж охон үйл мал тарга тэвэрийг алдахгүй байхад онцгой нөлөөтэй гэдгийг сайтар тооцоолжээ. Тог цахилгаан байхгүй тийм ч учраас өөрөн телефоны нэг ч оператор үйл ажиллагаагаа явуулах боломжгүй нэг сум байгаа нь Улс аймгийн Өндөр Ханга сум юм аа. Техник технологи өндөр хөгжсөн мэдээллийн 90 зуунд цаг үеийн мэдээ мэдээлэл соцрогдсон нутгийн ард иргэд лааны гэрэл ахуй амьдралаа төвхнүүлж байна. Уг нь бол амжиргааны төвшнгөрөө Улс аймгийн Өндөр Ханга сумынхын тийм ч ядуу тарчиг харагдахгүй байгаа юм аа. Хотонд нугаа мал сүргийн тоон чинь бүхнийг батлна. Гэхдээ дээр хэлсэнчлэн газар нутгийн хувьд даслагдсан дээр нь гэрэл цахилгаан байхгүй хөдөлгөөнт харилцаа холбооны ямар ч их үсрүүгийн зэрэг шалтгаан нь яаж ч бодоод ахуй амьдралаа өдөн татах боломжийг нутгийн иргэдэд олохгүй байна. Нэгүүгээр хэлбэл дэд бүтцийн ямар ч хөгжил байхгүй Өндөр Ханга суманд иргэд хөдөлмөрчтөн данганц мал аж ахуйгаар эрхлэх замаар ахуй амьдралаа залгуулж байна. Орон нутгийн удирдлагуудын хэлж байгаагаар тун удахгүй тус сумынхан гэрэл цахилгаантаа болж ард иргэд нь гар утсаар хүссэн цагтаа ярьж цаг үеийн мэдээ мэдээллийг мөн л цаг тухайд нь хүлээн авдаг болох юм байна. Мэдээж хэрэг энэ чиглэлээр хийгдэж байгаа олон ажлууд байгаа л бах. Гэхдээ Монголын маргааш дуустдаггүй үлгэр болохгүй их баталгаа алгүй байна хэмээн нутгийн иргэд бидэнд хэлж байсан юм а. Үнэхээр гэрэл цахилгаан ганц өдрийн өмнө ирсэн чигэл ард иргэдэд хэрэгтэй байна. Орон сум болоод ирчин хүчин тайлбардаагүй байгаа одоо энэ үед за нэг сум болоод одоо өөр телефоны үйлчлэгээ даваагүй байгаа. За энэ гурван сумын хувьд бол үндсэндээ 10 сарын нэг юм гэхэд одоо ирчин хүчний одоо төлөвлөсөн ирчин хүчний шорон филжинд бол холбогдчихсан. За энэ сүүлчийн ганц нь бол өндрийн гасанд одоо өөр телефон маань одоо бас энэ жил 9 сарын нэгэнд одоо орчих юм байгаа маа. За ингээд үндсэндээ офсайныг бол ирчин хүчний бүрэн одоо бүх сумуудын ирчин хүчин хамрагдчихсан. Одоо бүх сумууд нь одоо өөр телефоны бүрдүүлэлт одоо холбооны сүүлчийн одоо хамрагдсан байна. Бүгсэн сараас хооронд одоо нэгсэн ирчин хүчний нэгсэнсээд хадгалах юм болж байгаа. Тэгээд энэ ирчин хүчний нэгсэнсээ бодлогосоор бид тэгээд хүмүүсийн амжилт ахуйг томхон өөрчлөлт гаргаж явж байгаа. Эдийн засгийн хэсэгс тань агцсан. Өндөр Ханга сумынхын дэд бүтцийн хөгжил дэвшлэр бусдаасаа хоцрогдсон ч орон нутгийн засаг захиргааны төрийн бодлого шийдвэрг ард иргэдтэй хүргэн үйлчлэх талдаа сүрхий гэлцэж байсныг нь энд хэлье. Түүнчлэн энэ жил нутгийн ихэнх хэсгээр зуншлах таарах хүн бороохор орохгүй байгаа нь малчтын сэтгэлийг баггүй зовж байсан ч хан хуулийн тэнгэрийг тах төрийн ёслол болж өнгөрсний дараахан тэнгэр ханга хур бурга хайрлсанд нутгийн олон баяртай байна. За дашрын цорын нурхуулгад Увс аймаг 18 сумтай бөгөөд Өндөр Ханга, Зүүн Ханга, Цагаан Архын зэрэг сумд нь халах сум юм а. Өндөр Ханга сумын хувьд улсынхаа нийслэлээс 1300 гаруй км-ийн аймгийн төвөөс 270 км-ийн зай дасалгдсан сум юм а. Хонгорын сангийн аж ахуй суурин дээр байгуулагдсан Дархуул аймгийн Хонгор сум энэ жил 5000 га талбайд үр тариа тариалсан байна. Энэ нь бүс нутагтаа тариалтаараа тэргүүлэх үзүүлэлт болж байгаа юм байна.
Хонгорын сангийн аж ахуйн суурин дээр байгуулагдсан Дархуул аймгийн Хонгор сум 10-р мянганга эргэлтийн талбайтай юм байна. Сүүлийн 1 жил гарын хугацаанд шууганы гол байвалсан хонгорчууд хуучин хэвэн амьдралдаа орохоос чармайж байгаа талаар орон нутгийн үйлдвэрлэгчид нь хэлж байна. Элдв хиймийн хурдлаг хил амнаас залхсан энэ сумынхан энэ жил хамгийн их тариалт гэж мөн төмс хүмүүсийн ногогч баггүй хэмжээгээр тарьжээ. За юу нэг одоо хүмүүс бол ажлын хөдөлмөрийн одоо бүхэн жижигээр одоо ажил хөдөлмөрөө алдаж амьдрал ахуйгаа алдаж ингэж байгаа учраас цаг хөдөлмөрлөж амьдрал ахуйгаа дээшлэх гэдэг юм бодол сэтгэл бол байгаа. Олон улсын мэрэгжлийн байгууллага шинжээчдээс Хонгор сумын иргэдээс хэд хэдэн төрлийн шинжилгээ авсан. Мөн Хонгорын хөрс ус агаас судалгаа шинжилгээ хийж ямар нэг хордлого байхгүй гэсэн дүгнэлтийг өгсөн. Тиймээс Хонгорын хордлогын асуудал нийгмөөр шийдэгдсэн гэж тус сумынхан ярьж байна. Одоо та бүхэнд өнөөдөр дэлхийн техно болж байгаа гол гол үйл явдлын мэдээлэл хүргэе. Өнөөдөр Камбож улсад сонгууль болж байна. Энэ удаагийн сонгуулиар тус улсын эрх хөрөгч хүчин буюу ерөнхий сайд Хэнсэний засгийн газар дахин 5 жилийн хугацаатайгаар төрийн хэргийг удирдах төлөвтэй байна. Ерөнхий сайд Хэнсэний засаглалын үед тус улсын эдийн засаг нэлээд эрчимтэй хөгжсөн нь ард түмний итгэл талархлыг хүлээсэн гэхэд болно. Гэхдээ сөрөг хүчин 25 жилийн туршид нэг нам засгийн эрхийг өрж, үүний нөлөөгөөр авилгал хэл хавуул дээд түвшиндээ үйлчилсээр байна хэмээн шүүмжилж байгаач ард иргэд одоогийн засгийн эрхийн төлөө саналаа өгөх төлөвтэй байгаа юм. Одоогоос 10 жилийн өмнө Пол Потын дэглэмийн эсрэг хийсэн иргэний дайны жилүүдэд иргэдийн амьдрал амжиргаа нэлээд хэцүү байдал төрээд байсан юм. Үүнээс хойш тус улсын улс төрийн байдал тогтворж иж ингэснээр гадаадын хөрөнгө оруулалт их хэмжээгээр хийгдэж, сүүлийн жилүүдэд эдийн засгийн өсөлт нь 10% хүрээд байгаа юм байна. Нэгдсэн үндэсний байгууллагын ГАГ-ийн шүүх Босни Сербийн удирдагчаас Каражичийг хүлээн авахар болж байна. Сербийн хэвлэл мэдээллийн хүч чуга мэдээлэлээс үзэхэд өчигдөрөө түүнийг яллах 11 зүйл ангийг уншиж танилцуулсан байна. Түүнийг гимзэмгүй иргэдэг уу болноор хомроглон устгасан болон ийм хэргийг хийх тушаал гаргасан гих зэрэг зүйл ангаар яллах төлөвтэй байгаа юм. Белград хотын ард иргэд энэ талаар олон талын байр суурийг илэрхийлж байна. Зарим иргэд түүнийг барьж хэрэг тулгахулсан эсэргүүцэн жигсаалт цуглаан хүртэл хийжээ. Түүний тухай асуудлыг Сербийн засаг захиргаа дээд шүүхийн төлөөлөгчд авч үзсний дараагаар ГАГ-ийн шүүхэд ирэх 7 хоногт шилжүүлэх төлөвтэй байгаа юм байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд арчилсан намаас нэр дэвшин өрсөлдөж буй Сенач Барак Обама гадаад улсад хийх ажлаа Их Британи улсад өндөрлөв. Тэрээр тус улсын ерөнхий сайд Гордон Браунтай уулзалт хийж дэлхийн дахны аюулгүй байдлыг хамгаалахад зөвхөн Америкийн нэгдсэн улс бус дэлхийн хамтын ажиллагааны бүлэг чухал үүрэгтэй гэдгийг онцлон тэмдэглэжээ. Энэ удаагийн уулзалтаар Ирак, Афганистангийн одоогийн нөхцөл байдал болон дэлхийн цаг үеийн өөрчлөлт, газрын тосны үнийн өсөлт, санхүүгийн зах зээл зэрэг асуудлын талаар санал бодлоо солилцсон байна. Ливаны айрам тус улсын Трайполи хотын хойд дүүрэгт үймэн самун дэгдэж буй зэвсэгт хүчнийг тогтоох барих үүрэг хүлээгээд байна. Эмнэлгийн байгууллагын мэдээлж байгаагаар Сүний тулан Алавитийн хүчний 2 өдрийн мөргөлдөөний үеэр 9 хүн амьрагдаж 68 хүн хүнд бэртжээ. Сүний төдийн оршин суугын хотод сүүлийн 2 сарын туршид нийтдээ 22 хүн амьнасаа алдсан гэсэн тооцоо гараад байгаа юм. Энэ нь тус улсын парламентод сүний төдийн төлөөллийг оролцуулахгүй байхаар шийдвэрлсэнтэй холбоотой ажээ. Грекийн албаны хүмүүс тус улсын Род Айленд тэмээх иргэн арлаас хэдэн мянган жуулчдыг нүүлгэн шилжүүлсэн тухай мэдээлж эхлээд байна. Энэ нь уг газраас холгүй орших газарт ой хээрийн төмөр 5 өдөр үргэлж инж, агаарын бохирдлын хэмжээ дээд цэгтээ хүрсэнтэй холбоотой юм байна. Зүүн өмнөд иргэн зочид буудалд амарч байсан Европын иргэд ийхүү нүүлгэн шилжүүлэх ажиллагаанд оролцжээ. Ой хээрийн төмрийг унтрах ажиллагаанд 500 гал сүнөвч, 100 гаруй цэргийн бие бүрэлдэхүүн хэд хэдэн нисдэг тэрэг оролцож байгаа юм. Өнгөрсөн жил гарсан ой хээрийн төмөрт 70 хүн өртөж амьнасаа алдсан бөгөөд нийтдээ 270 мянган га газар сүйдэж байсан юм. Монголын мэдээ агентлаг орой мэдээг үзүүлээ. Хүлээвч үзэн та бүхэндээ баярлалаа.